Сайн уу? Соноо та бүхэндээ энэхүү мэндийг хүргье. Тэр яа гадаас тэр нэг гоё нэг юм. Тийм тийм. Бид хоёр Амар хүйтэн байгаа гэсэн чинь дулаах гоё ямар нэг дулаах юм бэ тий? Амар гоё. Одоо энд харагдаж байгаа энийг хийгээд ийм гоё хоол ярина те. Тэгээ нөгөөд чивэл хаваас айлаа. Юу лээ? Хавчаа айлаа. Юу лээ? Нэг юм сонин нэртэй тэр нэг гоё амттай юм. Хуачээ. Хуачаа нэг юм их юм била. Тэрнийхээ хүнснийг цуглуулахаар битэн хоёр дэлгүүр гарч байна. За, дэлгүүр дээр очиод бичлэгээ өргөжлүүлье. Анх ингээ бит хоёр энд ирээ нөө сургуулиас цэд зураг хэрэгтэй гэдэг эндээс цэд зураг даруулчихсан байхгүй. Тэгээ энэ нэг цэд зураг нь хэд гэлээ те. Нэг цэд зураг нь хэд гэлээ бүр? 20 мянган вон. 20 мянган Монгол мөнгөөр 50 60 мянган төгрөг шүү дээ. Юу гэсэн үг юм? Ганц цэд зураг. Монгол 5 мянган даруулах гэж те гэж та. Одоо ингээл За. Дахианы мөч хэрэгтэй байгаа. Энэ бол хэд юм болоо? 15 мянга хэд юм байна. Өстэй хэрэгтэй. Өстэй гоё хоол хийж чадна хүмүүстэй. Аа. Йоо нэрэ. Дүрс. Хатаас нь загас байна. Дүрс гэх нэ. Энэ дүрс юм уу? Аа, бата. Гэртээ ороод ирсэн байна. Бөбөлөө нэг сая яг нэг тийш явах хэрэг гараад дахиад би хамаг юм аваад гэртээ орж ирсэн. Тэгээд юу юу авснаа танилцуулъя. За, сая бид хоёр нэг юм өндөг авлаа. Нэг сайдаг өндөг. Бид хоёрын одоо хийх гэж байгаа хоолны зуусанд хэрэг бол салаад хийж магадгүй. Салаад нь хэрэг болох болоо гэж бодоод өндөг авсан. Тэгтээ гэртээ бас юм юу авлаа? Дашид авлаа. Таран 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 таран, энэ өстө гоё харагдаж байна. Энэ гэхдээ нэг инээ бол өгсөн чинь юу юм бэ? Хоёр инээ юм. Аа, хэнийг одоо ашиглагдана. Тэр нэг хаваасаа гэдэг нэг юмд нь ашиглагдана. Тэгээ энд нэг юм гоё банана авсан. Яа, тэгээд хоолны өстө гол ганц жор. Маа дахиад байгаа л да, дандаа нэг юм цээж дахиад нар байгаад байгаа байхгүй. Тэгээд тэр яг хоолнд нэг мөч, жиг яг ориг мөч хэрэг болчихсон. Тэгээд энэ нөгөө нэг яах юм бэлээ? Энэ дахиагаа ялц чанаад тэгээд нөгөө махнаас нь салгангуудаа махыг нь нөгөө чансан өндөгтэйгоо базаад тэгээд юм мөчөндөө ороогоод яа гэх юм л дээ гоё. Тэрийг хийж итгэхэд юм мөчтэй дахиад авсан. Тэгээд хоёр Sprite авсан. Энэ нөгөө нэг хаваасанд нь хэрэг болно. Тэгээд ийм тос авсан. Ингээл эдрийг авсан чинь 50 мянган вон болцсон. 50 мянган вончтой Монгол мөнгөөр чинь 120 120 мянга орчим төгрөг. За, энийг яг уу энийг нөгөө уржигдар авсан хоёр. Olive Young явж хагаад Olive Young-аас тэр мөнгө юм авах гэж хагаад энд амар гоё харагдах юм аваа исэн гэсэн. Миний толгой шиг мангар их зэн чихэр зээш дуусахгүй. Мэт. Тэр зэн чихэр байна. Би ч амар дуртай зэн чихэртэй, өдөрт ингээл 2 3 4 5 6 7 8 9 10 гайл идээ л гэдэг. Одоо бөмбөлөө чи наваа шүд хамдаа горхоод нь чи бити идээ. Өдөрт чи нэг 3 идээ гэдэг нэг норм над өгсөөд тэгээд нэг нь идсэн. Бөмбөлөө байхгүй хонд нэг нь нууцар идчихье. Өдөрт юм 3-ыг л идэх хэвээр. Яг нэг нь идчихэ нууцаар тэгээд нээж болохгүй шүү зөө. Нэг нь идээд тэгээд би бөмбөлөө ирэнгүүт би хаад 3-ыг идэх гэсэн. За, бөмбөлөг иртэл гоё. Одоо би чи маха ялц чанаад, төмсөө чанаад, тэр ерөөдөө бол хоолоо баг болгомор аядаад хүлээж ийн гэсэн үг. Тэгээ салаад хийх юм бол яг өндгөө чанаад, өндөгний тэгэхээр салаад хийх манайх юм байхгүй гэдэг байхгүй. Яг хөө тэгээд нэг бэлдээд бэлтгэж яг ерөөхдөө тэр хоолоо ерөөхдөө болгоод байж, тэгээ бөмбөл ирээд тэр хаваасаа. За, sorry, нэрээ тэр хаваасаа шиг юм нэртэй нэг юм байсаа. За, мэдхгүй, тэр нэг хилээл тэр нэг юм хийх юм шиг байгаамаа. А, тэр би мөсөө бэлдэнэ. За, хоолоо бэлтцгээе. Бас нэг юм юу авсан? Сангипсалны гахаа мах. Аа, би бүр сангипсал амар дуртай. Бүр идэл амар гоё, тэр нөгөө юутайгаа ороож байгаа, навчантайгаа ороож байгаа л тэгэл дээр нь гоё юм сангипсал тавиал. Тэгэл тэр нөгөө нэг гүчүү чанаа тавьж байгаа гэл идэл аим гоё. Тэгээ бөмбөлө чинь нөгөө юунд дургу, гахаа маханд ч үнэн дургу өстэй идэхгүй зөө. Тэгээд битэр би бүр идмээ л гэсэн, бөмбөл идэхгүй болгоос тэгэл хизээ идэж чадахгүй явсаар гад өдийг үрдсэн бүр сая бүр дэлгүүр харагдах диско аваа. Одоо энэ би гав ганцаар идэн. Бөмбөл итгэхгүй би ганцаараа чиг гэж шарж байгаа дээр нь гоё тэр юуг авч байгаа. Чаа навч тэр навчийг авч байгаа. Тэгээд дээр нь гоё тавьж байгаа нэг өдөр ганцаараа шарж иднэ. Бөмбөл итгэхгүй чсэн би гэртээ ганцаараа шарж иднэ. Yes. Яа ингээс шөлөө. Чи дахиагаа сайхан ялц чансан. Шөлөнд нь төмсөө игээдсэн. Тэг яах вэ? Би бүр ус түглээ. Түглээ шим мөрглөө. Сайхан юу ичтнэ. Бодой туургууд гой. Шөл болгоо ичнэ. Хаа шөлөнд нь хаанц юм ицэн үгүй идэг юм уу? Идэггүй өглөөс юу ч идэггүй. Одоо цаг 3 өнгөрч шүү дээ. Бөмбөлөө явсан. Үнэн гониг байна гэсэн. Миний хөөрхөн харьцаа байж исэн бол хөөрхий тэгэл. Тутгамал хөөрхий бөмбө шүмбү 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 гэл. Хөөрхөн байж исэн шүү дээ. Бомбайс миний харьцаа хөөрхий. Харин санчлаа шүү бүр. Баян зүг байдаг хоёр ч тэр төсөө. Гац цаг болсон ч гэсэн үгэж гин үгүй юу? Ч гайгүй дээ энэ ч гайгүй хаа гайгүй. За мөчөө мөшөөсөн салгаад за ингээд нухаад өгнө. Болох нэ. Яа. Өнөөдөр нэг иймэрхүү л өнгөрч ин да. Бөмбөлөө ирдгүү дээ. Хүлээгээл байдаг. Хүлээгээл идэх байх. Арай нэг өөр нэг хүн амьтантай гадуур я болцоод байгаа юм шиг айц. Аа. Билэр хард. Тэр ганцаараа ярих юм болдго юм аа. Ярих юм баг. Юу ярих вэ? Та нарын амьдралд ажиг үү? Миний амьдралд ажиг үү гэл ингээл амьдрал заах байх. Зөө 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 зөө. Сайн уу найзуудаа бирлээ. Бүр явж явж илээ Солонгос бүр ингээ өөж минь. Солонгос бүр яг яг 100 чарай биш хавар шиг байна. Би бүр гүүрчгтэй бүр бүр шатаж өгөх гэж байгаа дэлээ. Мэра. Тара. Валентины бэлгээ. За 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 за. Гой саунд тексттэй тэгээд амтангүй. Бэлэг хийгдэж юм. Бандажтай боллоо. Би Валентиныхаа бэлгийг өгөөгүй байсан. Гэтэ Барса надаа, Бамбала надаа 1000 өдрөөр ямар ч бэлгийг өгөөгүй. Би бандаж өгсөн бохгүй юу. Тэгээ бандаж өгсөн надаа юу ч өгөөгүй. Тэгээд би Валентинаар зориуд юм өгөх. Тэгээ Валентинаар болохоор надаа Бамбала гой цэцэг өгсөн байгаа. Би болохоор нэг өөртөө нэг юм болсон байна. Зүгээр тамирын хар өмд. Тэгээ надад дотортой бүр дотортой өвлийн тийм дулаан тийм саарал ганцхан тамирын өмд байгаа. Өөр тамирын өмд байхгүй. Авчирсан байна. Тэгээд энэ юм нэмхэн тэгээд энэ 19900 он гэлөө. Энэ хямдарсан мэс. Юм авчирсан. 40-оос хямдарсан. 20 20 50% хямдарсан юм байна. Тэгээд зүгээр жирийн юм харам. За хоолоо идсэн. Тэгээд энэ сүүг авах гэж бүр элэг болсон бүр олдохгүй за пяниж амаас авах байхгүй юу? Тэг чи ерөөсөө байхгүй банантай л байгаадсан юм үзээлхийн тэнд биш. Тэгээд баахан явж байгаад би түлээжүрлөө орсон байхгүй ягаад ч юм зүгээр орсон. Ямар ч шалхаангүй орсон тий. Би зүгээр л түлээжүр мүлээжүр тийм гоё бакерны газар л ямар ч шалхаангүй ордог байгаа. Зүгээр л ормоор санагдав. Би ч авахгүйсэн ч хамаагүй. Зүгээр нүдэ баясгсан. Аа ямар гоё юм бэ? Гараа явчихдаг байхгүй. Тэгээд орсон чи харин энэ олдохгүй байсан энэ маань байдаг байхгүй нэг нь 2000 гэж ийсэ. Йоо, яриа он ирэх чи ямар сони юм бэ? Би сая энэ үедээ чи бүр ярих юм олдохгүй арга орлоо. Тэгээ 2000 гэж заахгүй за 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 яшиг олдохгүй байгаа юм чинь тэгээд авцъя. Ингээ нэг нь 2000 гээд хоёрыг аваад 4000 болох байхгүй юу? 24 цагийн дэлгүүр болохоор 1800 зардаг байхгүй юу? Тэгээ яг нь 400 ваны алдагдaltaй за за олдохгүй байгаа юм чи лайлаг авчаад за энэ байж магадгүй гээд нэг панижам орсон чинь бэдги яг хоёр хөөрхөн бүлдийгээд ингээ хоёр бэждэхгүй наваг аваач хийгээд тэгэл за яах вэ за 400 вон юм чи за яах вэ яшиг яшиг гэсэн за 400 вон гэсэн хүний амьдралд хэрэгтэй штэ гэж бодонгууд босож очингуудаа буцаал тийж нөгөө хоёр 4000-аар авсан хоёр сүгэ буцаангуудаа энэ хоёр ингээ 3600-аар аваад ирсэн байна. Бэлгийн юм нөө. Өсөд энэ одоо хоолоо идэ. Бамалаа нэг хийх хэрэгтэй гол гол юм хийчихсэн байна. Дата байхгүй. Надад юм байна. Хоолоо идэ. Өсөглөө. Турж өгч туулын гашин мөрлөө. За, бамбалыг хүү ингээ маха болгоцсон. Өсөө бол болгочихсон байна. Одоо энэ хоёрыг сайхан нийлүүлээд амтлаа тий. За угаах уу? Хамгийн бас гол орцуудын нэг болох дахианы мөчтийнхөө ясыг маш амжилттайгаар барсан баатаргүй хайсан байна. Баяр хүрээ. Оо, новшон ясыг айчжээ. Ясанд нь бол энийг чи ингээд базаа чардаг хгүй. Одоо тэр яах юм? Бүр гэл. Одоо Одоо яах вэ тэгэл? Бөмбөлөг болгоос. Ингээл бөмбөлөг болол. Хас. Ингээд зулгааж иддэг байхгүй. Аа shit. За за миний буруу биш юм чи гоё наа. Хоёр Миний сараас ухаж гаргаад баах уу? тэгээ тэгээ өмнөр өөр идэх юм. Тэг ясаач нэх мөлчихгүй байхад л болох. За ясгаа. За нөгөө уут маань ингээ яваад байгаа болохоор энэ боол хийгээд ингээ тогтоочлоо. За одоо ерөнхийдөө энэ нөгөө нэг юу маань ээ, зурмаг маань ээ. Одоо энэ дотор нь чизээ гэдэг. Гурван. За ингээд ингээд тавьчих өөртөөхөө. Нөгөө нэг бичлэгэн дээр мах маань болохоор бүр нөгөө үрдэг бислэг үрээд шууд зурмагтайгаа холилдсон байсан. Тэр бид хоёр ч тийм бислэг байхгүй байгаа учраас. За ингээд. За нэг юм хөөрхөн бомбоос юм болчлоо. За одоо эхлээ нэгэ гурлан дээр идэ. Одоо өндгөндөө байгаа. Дөрөв дахиад болчихсон шүү дээ. За нэг иймэрхүү болоо. За ингээ бүгдийг сайхан хийгээд. Тэр ингээд За нэг юм 5 монгор болсон. За хоол болсон байна. бараа. Энэ бамбалыг идэх нь. За энэ минийх. Хоёрыг нийт 5-ыг шаргацсан. За одоо амтлагаа явъя. Тэг юм кимчитэй. Өөр. Тэр өөртөө хийсэн кимчи. Итгэх нь итгэх итгэх. За холоор нь зүсье. Зүсгээрээ. Дууш хатаа. Хин ажиллаж байна. Нэг чимээ гарахгүй байна. Ултайсан цагаан юм харагдаж байгаа юм байна л да. Ерөнхийдөө төмөс нөгөө дахиад хоёрын цагаан, доторх чисэн цагаан, бүгд цагаан. Нөгөө соусан дөрж ит соус ахгүй. Салаад бас алга. Яг аа. Энэ юу та гүчүүчэн байна тэр байгаа. Майонез байгаа. Кетчуп та. Эм гамчтай шүү дээ. Хүү тасархай. Эм гамчтай. Чиз жоохон харагдсан харсан уу? Жоохон цагаан юм. Жам гой. Шөтөнөртэй. Мм. Үнэхээр гоё амттай. Мишель ямар маягтай юм бэ гэж энэ бол гоё амттай нэ. Гүчүүтэй. Кимчитэй. Тэгээ ер нь бол нэг амттай болноо хүн амттай шүүл иддэг юм. Гэвч нэг кетчуп төрхөс. За би жоохон кетчуп амтчих. Мм. Аа, бэхэн амар. Цагаан үхээ. Хоёр хийсэн. Мм. Нэг нэгэнд нь хоёр хийсэн. Мм. А кетчуп гоё юм аа. Кетчуп жаа сонирм байна. За хоолой сайхан идчихээд арай десертэндээ хуачаага идье. За одоо хуачаага хийх сав маань энэ байна. Гоё шилэн сав байсан бол уулын гоё. Таанч манад алга. За би Хөлдөг үстэй. Аа би ингээ гэрчсэн байгаа. Усын асууж байгаа шүү дээ. Тэгээд за дараагийн урд гадил. За ингээ мөсөө хийжлээ. Манай мөсөө хөлдөөгүй шиг байна. Энэ ямар нэг сэн техник атлах гэж олдоглох гэж. Бол нь болохоор нөгөө шиуга, шауга, шауга аммар байсан ч гэсэн амар үнэтэй байсан. Тэгээ жижигээ гэрчсэн дэлгүүрт уулан зардаг. Ерөөсөө олж чадаагүй. Тэгээд өөр ямар жим сэж болох вэ гэж гүзээлцэх нь гадил авсан юм чинь гээд би жүрж мөрж авах гэжсэн. Тэгээд энийг одоо энэ 24 цагийн дэлгүүрт энэ ингээд зарж исэн. Тэгээд доторх одоо ийм желитэй гэсэн үг шүү дээ. Энэ желийг нь ч гэсэн хийчих юм байна гэж бодоод. Тэр чинь хутаг авдаг те. Жижиг хутаг. Тэгээ энэ болохоор тортой, pineapple-тай юм байна. Энэ маань болохоор. Энэ бас өөрхөн дэжгүй амттай гэдэг. За гэсэн. Амар юу нэрчиж байна. Одоо ингээ нэг желийн нэг харагдаж байгаа. Гоожод байна. Гойжж байна. За энийг ингээд жоохон зүсэж жагаад Аврах та. Нилээ их болох юм аа. За хоёр хаа хангалттай. Аа? Хангалттай. Загшаа. Хараг. За нэг гэлээ за болно. Үгүй уухан багтах юм шүү. За мөс нь хайлтсан юм. Харин тийм байна те. Тийм. За за. Уул нь Sprite болохоор нэг дээр нэмэх нэгийг авсан, нэг нь уусан сая хоолоо идээ. Ахээд За. сүү бас хоёрыг авсан, нэг нь уусан. За ингээд бүх орцуудаа ерөөтэй. Gummy bear маань бас Энийг их юм. бүр харагдаж байна. За одоо эхлээ сүүгээ. Хүүгээ. Энэ ундаага. За. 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 хий. Бэж эхлээ бэж ундаагүй эхлээ тамсч үзье. Оо энэ чи хөөр. Оо аим их. Оо амар их юм байна сүүн. Энэ 200 мг-тэй л ах та. 240 мг юм. Үгүй ингэж харал. За ийм гоё болсон байна. Энийг хийгээ болцсон юм уу? За чи хэрэггүй мэн үү? Вау. Ваа, маш гоё. Йоо. Үнэн satisfying. Ийм гоё хаач явсан байна. Оо, за идэ. Йоо. Би л нэг pineapple гэж pineapple амар эсвэл юм. Амар. Ундаага их юм. уу? Нэ сүйдээ бол яах вэ сүүлээ. За дундаага. За боллоо. Энэ хөөсөрч. Нэг газанда хөөсөрчлөө. За идэ. Шүүсийн намсан. Амар аа гоё юм байна. Гоё юм. Йоо амар гоё юм. Refresh мэдрэмж. Ялч 100 идүүл гоё юм биш үү? Үу. Өстой гоё юм. Яг гүзээлхэндээ сүү авч байгаа шалтгаан юм гоё ягаан өнгө оруулах. Мэдээж будагтай дэн гэсэн үг. Будагтай сүү гэсэн үг л дээ. Гэтэ зүг шүү дээ. Гоё юм аа. Нэг юм. Сэрүүх мэт шүү дээ. Мм. Нөгөө тэр үзэндээ. Энэ сток тасархай юм байна. Энэ заавал ингэж хийж идэх. Зөв гар доорх материалаараа. Алим алим хийсэн ч болох. Бут хоёртой алим бол хийгээгүй. Хатуу ах гэж та. Бүссэн зэмсээ. Гэтэ гоё шивга, шавга ороод бүр гоё. Яг бүр гол орцсон юм байлээ. Гэтэ бит хоёр данж чадаагүй. Энэ яг юм явал саяны яг энэ энэ шивга та та Үтсэн юм уу? Сайн стагос гэсэн үү? Шивга үтсэн. Гоё. За за за. За за за. Би тэр нэг юу ичмэр хай. Эзэн чихэр. А юм бол дүндэ. Одоо эзэн чихтэй. Энэ өстө гоё. Гоё. За за за. За за би хийж үзээрэй. Хийж үзээрэй тэгээд өнөөдрийн бичлэгтэйгээ хамт байсан баярлаа. Like and subscribe дараарай. Тэгээд энэ миний Instagram-д дагаарай. Бөмбөлгийнхээс жоохон гоцроод байлаа. Ингээд реклам чигээс. Бөмбөлгийнхээ битгий дагаарай. За баярлалаа баярлалаа.